Би энд асуулт төвшөө үг хэлчих гэж бодсон юм аа. За энэ зохицуултыг дэмжих боломжгүй байгаамаа. За нэг 5 үндслэл байна. За ерөнхийдөө бол энэ нөөт гэдэг төрлийн татварын үндсэн суурь одоо үзэл баримтлал агуулга зорилго буюу энэ бүртгэлийн тогтолцоог бүр ор үндсээр нь байхгүй болгох ийм ноцтой үр дагавартай учраас дэмжих боломжгүй байгаамаа. За нэг ийм 5 үндслэл байна. За нэгдүгээрт энэ өмнө нь бараг 2 жил гаруй хугацаанд хийсэн хилцүүлгийн үр дүнд маш олон аж ахуйн нэгжүүд энд ер нь санал ирүүлсэн бараг аж ахуйн нэгжүүд шат шатны аж үйлдвэрийн танхимуудаас бараг 90 гаруй хувьтайгаар энэ нөөт төлдөггүй эсэг нөхдүүдийг дундаас нь сугалцсан 40 гаруй хуулиар нөөт төлөгч биш болгоцсон эдгээрийг болооч. Бүгдээрээ бүхний дээр нөөт төлөгч болёо гэдэг энэ зөв энэ саналын бүр бодлогын эсрэг явах гээд байна. Нэгдүгээр. За хоёрдугаарт одоо бид нэг энэ нөөтийн тайлан гаргадаг нэг 68 мянган аж ахуйн нэгжтэй юм. За үүний бараг 23 гэдэг чинь бараг одоо 34% нь нөөтийн тайлан гаргахгүй байх үүд нэгдэх нэ. Үүд нэгдэнэ. За энэ нь одоо тэгээд нэг ижил төрлийн бизнес эрхэлдэг боловч хоёр зэрэгцээ дэлгүүр нь нэг нь нөөттэй нэг нь нөөтгүй гэдэг. За ийм шударга бус татварын тогтолцоо бий болно гэж. За 3 дугаарт энэ нөөтийн систем нөөт гэдэг татварын төрөл маань бүр 2005 онд анх эхэлсэн. За 2016 онд баримтын систем рүүгээ агсан түвшин рүүгээ орсон. Ийм өөрчлөлт гарсан. Ийм хоёр үе шаттай явж ирсэн. За одоо ингээд үндсэндээ баг 3 дахь үе шат руугаа явж ирэх гэж байна. Анх эхэлж байхдаа бол мэдээж тгээс эхэлсэн. За 16 онд баримттай нөөт рүү шилжихэд нэг 45% хүрсэн байсан. За тэрнээс хойш 10 жилийн дотор одоо 74% хүрсэн явж байгаа. Энэ бүртгэлийн систем байна. За энэ маань өөрөө одоо огцон буурах ийм үүд нэгдэх нэ. За магадгүй одоо 23 мянган маань бүгд биш юм а гэхэд ийм үүд нэгдэнэ. Ийм тэнцвэргүй шударга бус байдал руугаа бид буцаад одоо жижиг аж ахуйн нэгжүүдийг далд эдийн засаг руу гэж бид өөрсдөө айгүй эвгүй нэрлэдэг. Гэтэл тэр чинь нэг далдтаа биш бид өөрсдөө хуулийнх нь ийм боломжийг нээж өгчөөд байгаа учраас энэ рүүгээ одоо түлхэж оруулах ийм одоо эрсдэл сөрөг эрсдэл байна. Бодлогын том ухралт болно гэж. За дөрөвт нь нөөт суутан төлөгч биш жидүүн одоо борлуулалтаа хийгээд эхлэх тул одоо нөөтгүй борлуулалтаа хийгээд эхлэх тул том аж ахуйн нэгжүүдтэйгээ харьцахад одоо ийм ялгуурл. За нэмж минут үгүй. За тэгэхээр том аж ахуйн нэгжүүд маань эднэрийг одоо ирэмлээд эхэлнэ. Нөөттэй нөөтгүй. За аггүйд ирэхээр нь одоо мэдээж нөөттойгөөс нь лавна. Дэлгүүрч байсан гэсэн. Тэгэхээр том жижигэн ялгаанууд нь ингээд эрс одоо өндөр болоо явчихнаа. За 5 дугаарт энэ босхийг 50-аас 400 болгоно гэдэг маань ямар нэг тийм татварын хөнгөлжүүлэлт огт биш. Огт биш. Энэ нөгөө тайлагналтынхаа босхийг л 50-ыг 400 болгож байгаа. Өөрөөр хэлбэл төсвийн орлогод нөлөөлөх талаас нь нөлөөлөх гээд байгаа эрсдлийн талаас нь одоо хэлж байгаа зүйл огт биш шүү. Энэ бол орлогод бол шууд одоо тэр хувийн орлогын татвар шиг маргааш таас нь шууд нөлөөлөхгүй юм. Харин нөгөө хамгийн одоо гол нөөтөөр дамжиж энэ татварын өөрөө том тогтолцооныхоо бүртгэлийн системээ унгааж хаях маш том эрсдэл рүү явж байгаа учраас энийг одоо ийм үндслэлээр дэмжих боломжгүй байна. Тийм учраас одоо